Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль. Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн хэлбэрч Германы канцлер Меркельтэй уулзах үеэр ерөөсө ганц юм дээр л тохирсон байт. Хоёул ерөөсө боловсруулын мод тарий гэж хэлсэн л тээ. Тэгээ энэ нь бол Герман Монголын технологийн их сургууль гэхгүй. А тэгэхээр ерөнхийлөгчийн санаачсан Ангела Меркель канцлерийн дэмжсэн Герман Монголын хамтарсан сургууль, төрийн сургууль. Тэгээ хамгийн гайхамшигтай нь бол Германы инженерүүдийг давсан тим инженерийг Монгол бэлтгэнэ гэсэн. Манай сургуулийн давуу тал нь бол үйлдвэр, сургууль, оюутан гэсэн гурван холбоон дээр суурилж дадлаг, онлын, оновчтой загварыг бий болгож байгаа. Байгалийн шинжилгээний мэддэг, математик мэддэг, физик мэддэг, хими мэддэг, дээр нь өөрөө англи хэлтэй болоод өгсөж байгаа. Германаас байнгар энд ажиллах профессорууд байна. Ирж очиод тухайн тодорхой сэдвээр мэрэгсэн дэлхийн түлэн зөвшөөрөгдсөн багш нар ирж очиж бас багшлаа. Нийтдээ 3 хөтөлбөрийн дагуу одоо 5 жилийн сургалтын хөтөлбөртэй. Оюу толгой, тавнлахыг ашиглахын сацуу. Тэгээ Монгол толгой хөгжүүлнэ гэдэг бас Монгол их. Тэгэхээр энэ сургууль чинь Монгол толгой хөгжүүлж байгаа сургууль. Монголын маргаашийг харж хүмүүсээ бэлдэж байгаа. Тэгээ уулуурхан салбар бол манай эдийн засгийн гол төлбөрч болж байгаа. Энэ чиглэлээр манай сургуулийг төгсөөд гарч байгаа оюутнууд бол зөвхөн ажлын байртаа олно гэж хэлж байна. Уулуурхан чиглэлээр сурч байгаа хүн болгонд физик бол хамгийн чухал салбарын нэг юм. Монгол залуучууд маань ихрандаа амьдраад олон улсын түвшний инженерийн боловсролтой болох боломжтой. Герман гээд цаанаасаа нэг тийм дэлхийн стандарт чанар гэж юм орж ирээд байгаа хэрэг хүнний толгойд. За Монгол гээд тэгэнгүүт юмны нэг голыг хамгийн чухлыг нь олдог зан чанар монголчууд байдаг хэрэг. Ийм үгднээс бид нэр герман мэдлэг монгол ухаан гэсэн үгээр гаргасан. Энэ бол их гоё хослол болж байгаа. Тийм ээ. Бид дэлхийд гайхагдсан монгол инженерүүдийг бэлтгэх бол Монголын маргаашийн эдийн засагт гэрэлтэх нэг том гэрэлт цамхаг болов энэ сургуулаа гэдгийг одоо нүүр бардан хэлэхээр байна да. Манай өрөө бол герман мэдлэг монгол ухаан. Герман мэдлэг монгол ухаан. Герман мэдлэг монгол ухаан.